За, өнөөдрийн бичлэгийг энд хүргэж За, видео болон хийж за. За, энэгүй эрхээ идэж байгаа хүүхдүүд таашаал байна. 2 3. За, тэмдэгтэр автаараа тойроод ажиллаж өдөр өндөрлөж байна. Маргааш Занзибар руугаа яваад дараа нь Дарьессалам руу буцна. За, ерөнхийдөө Занзибар автаар хэдэн төрсэн туршлагаа энэхүү бичлэгээр бас мэдээе гэж бодлоо. Занзибар автаар бол ерөнхийдөө өмнө өндөр байдаг. Гэхдээ бас хэрвээ та За, дараагийнх одоо болчих. Болчих. Одоо болчих та. За, зүгээр юм. Яг хаана ямар газар очиж байгаагаас бас аль иргэдээр очиж байгаасаа шалтгаалаад өмнө нь өөр өөр байдаг юм байна гэж дүгнэж байна. Хэлээд байгаа юм. Хамгийн нэгдүгээр цэврийн асуудал байдаг юм байна. За, Занзибар ардаар зайлшгүй энэ бол мэдээж цээвэр байгаа. За, энд болохоор та нийтийн тээврийг ашиглаж болно. Аль эсвэл За, одоо би такси үйлчилгээ болохоор 8-аас 8 суудалтай стат машин байдаг юм байна лээ. За, дараагийн юм болохоор цөөхөн явж байгаа бол мэдээж мотоциклет ашиглаж болно юм байна. Энэ бол илүү Тэгээ ингэдэггүй. Гоё тийм мэдрэмжийг бол авна гэж бодож байна. За, тэгээд хаана очих шалтгаална гэсэн энд нь болохоор За, дараагийн Монгол буюу хойд дэргэд ерөнхийдөө нэлээд илүү тэнэг царай гаргах вай. За, эхлээ миний дүү тэнэг царай гаргаарай. Тэнэг царайг энд дарга. За, миний дүү тэнэг царай гаргаарай. За, дараагийн маш гоё байршилтай хэсэг болохоор Зүгээр харуул. За, энэ болохоор буудлаас гадна хостелуудын сонголт За. За. Дараагийн кейс болохоор За, болсон. За, одоо миний. Юу энэ маш их шумуултай газар. За, Энэ тэгэхээр шумуулын сайн авч явах. Misty Хүүчэска Mr. PC Яг зуны улирал нь эхэлж байгаа учраас маш их халуун. Оо, за. Тийм байна лээ. За, түрүүж. Нарны цусаа хонсон байна. За, би 9 хонсон байна дараагийн байдлаар. За, тэгэхээр 100 орчим доллар 300 гаруй мянган төгрөгийн зарцуулалттай аялсан байна. Mr. PG Poo. Аа. Эдгээр санамжийг За, тэгээд хэрвээ намайг энэ тэмцээн дээр намайг ялсан гэвэл subscribe дараа. Манай дүүг ялсан гэвэл like дарцаа. За, тэгээд дараагийн бичлэгээр уулзцгаая. Bye bye. Bye bye. Баяртай ингээрэй. Bye.